байдлыг хангах тусгайсан чигүүрэг бүхий Баяуулгын аймгийн цэргийн хүрээний байгууллагуудын дундах марш тактикийн тэмцээн 2 өдөр амжилттай зохион байгуулагдаж өндөрлөлөө. Мемлекеттік қорғаныстық қамдау мақсатындағы аймағымыздағы әскери орындарының арасында марш тактикалық жарысы кеше басталды. Аталмыш жарыс 2 күн көлемінде жүріліп, бүгін жауабы шықпақ. Марш тактикийн тэмцээн нь алба хаагчдаас бэлтгэл сургуульд бие бэлдэр сэтгэл зүйн төсвөр төвчээр ур шатварыг шаардсан аливаа бэрхшээлийг даван туулах, өөрийгөө удирдан захирах арга барилыг эзэмшүүлдэг ач холбогдолтой. Оролцоод бүгдээр одоо идэвхтэй сайн болж байгаа юм байна. Одоо амжилт хүсье. За манай Монгол цэргийн захаа одоо ингээд цэргийн баяр маань 96 дахь жилдээ одоо ингээд цэргийн баяраа тэмдэглэж байгаа. Тэгээ марш тактикийн тэмцээний одоо сүүлийн хэдэн жил одоо аймгийн маань цэргийн гишүүний байгууллагууд хийж байгаа. Энэ жил бол 8 байгууллага одоо аймгийн цэргийн гэлцээний дарга тавсрангийн өдрөлгөндөр одоо ингээд хийж байгаа маань. Өнөө одоогийн байдлаар одоо хаван баг одоо ингээд ерөнхийдөө анхныхаад өгсөн даалгавраа биелүүлээд явж байгаа. Дөнгөж сая бид нар одоо ингээд юугаар нөгөө компьютер юугаатай байршлах тогтоох ажил дээр орж ирлээ. Тэгээд нөгөө Дахатрын баг бол хусаанаас 1 минутын өмнө бас юм амжилттай биелүүлж явж байгаа. Сая сонсохдоо 165 дугаар цэргийн ангимаа бас өгсөн хусаанаас 2 минут хагас өмнө илрүүлсэн гэдэг бас баяртай мэдээ сонсогч байна. Тэгээд энэ бүх цэргийн манай аймагт байгаа бүх цэргийн албан агчид болон гэр бүлийнхэнтэй тэгээд бүх цэргийн албан агчдаа цэргийн баярын мэндийг хүргье, сайхан баярлалаа гэж хэлээ. Амжилт нь марш тактикт амжилт хүсье бүх оролцож байгаа хүмүүст баярлалаа. Тус марш тактикийн тэмцээнд онцгой байдлын газар цагдаа Хөлийн цэргийн техник 165 дугаар анги, Хөлийн тэг 285, зэвсэгт хүчний 340, зэвсэгт хүчний 331, зэвсэгт хүчний 116 дугаар салбар, цагдаагийн газар, шүүхийн шийдвэр гүйцэтгэх алба зэрэг 8 байгууллага оролцсон юм. Эхний өдөр гарааны өмнөх ажиллагаа боллоо. Үүнд жагсаалтын үзүүлэх тоглолт, биеийн тамирын үзүүлэх тоглолт, гардан дулааны үзүүлэн тоглолт, ерөнхий цэргийн буу угсарч задлах зэрэг багтсан юм а. Харин 2 дахь өдөр нь буюу оролцогчид 10 км замыг туулахдаа эхлээд ерөнхий цэргийн саадын зурвасыг гаталж, гранат шийдэж, буудлага хийж, цэргийн байр зүй болж, ерөнхий цэргийн тактик зохион байгуулж, хөнөөлийн голомтоос татан гаргаж, үе олноор хөнөөх зэвсгээс хамгаалах бэлтгэл зэргийг дистараллаар хийж дуусснаар барианд орсон юм а. Тамирчид эдгээр даалгаврыг тус бүр ямар төвшөнд гүйцэтгэснээр тус тусад нь оноогч нийлбэр дүнгээр эхний байруудыг шалгаруулсан юм а. Тэмцээний дүнд 340-р анги 1-р байр, Хөлийн цэргийн тэг 165 дугаар анги 2-р байр, тэг 285 дугаар анги 3-р байрыг тус эзэллээ. Эмпати сургууль нь үйл ажиллагаагаа олон нийтэд таниулах, сурталчлах, мэдээлэх ажилд онцгой анхаарч, үүнтэй холбоотойгоор 7 хоног бүр олон арга хэмжээг зохион байгуулдаг байна. Өнгөрөх 7 хоногийн амралтын өдөр 5 дугаар сургуулийн хамт олныг хүлээн авч, сакс, хөл бөмбөг, даам, шатар, теннис, бильярд зэрэг тэмцээн уралдаан зохион байгуулж, багш нарын чөлөөт цагийг 1 өдрийн турш зөв боловсон өнгөрүүллээ. Эмпати мектебі жұмысшыласын қалық көпшілікке таныстыру, үгіттеу, мәлімет беру жұмысын ерекше көңіл қойып, осыған байланысты әр аптабы сайын неше түрлі іс-шаралар ұйымдастырылып келеді. Өткен демалыс күні 5-ші толық орта мектебінің ұжымымен бірлесіп, баскетбол, дойбы, шахмат, теннис қатарлы жарыс ұйымдастырып, ұстаздардың бос уақытын үнемді өткізді. Эмпати сургууль нь үйл ажиллагаагаа олон нийтэд таниулах, сурталчлах, мэдээлэх ажилд онцгой анхаарч, үүнтэй холбоотойгоор 7 хоног бүр олон арга хэмжээг зохион байгуулдаг байна. Өнгөрөх 7 хоногийн амралтын өдөр 5 дугаар сургуулийн хамт олныг хүлээн авч, сакс, хөл бөмбөг, даам, шатар, теннис, бильярд зэрэг тэмцээн уралдаан зохион байгуулж, багш нарын чөлөөт цагийг 1 өдрийн турш боловсон өнгөрүүллээ. Түүнчлэн боловсролын үйл ажиллагааг ашиг орлого биш, хүн төрөлхтний төлөвт сайн үйлс гэсэн талаас нь харж, үйл ажиллагаагаа явуулдаг байна. За сайн бацгаана уу. Энэ өдрийн амар амгалан айлтгая. За өнөөдөр энэ хагасаа өдөр Монгол Туркийн хамтарсан сургуулиуд буюу Эмпати сургуулиас
өдгий сумын 5 дугаар бүрэн дүүн сургуультай хамтарч энэ амралтын өдрийг аятгахтай өнгөрүүлэхэд зориулсан одоо гар бөмбөг, сагсан бөмбөг, теннис, тэгээд сагсан бөмбөгийн тэмцээнүүдээр ингээд хамтарч багш нарын дунд тэмцээнүүд явуулж байна. За энэ арга хэмжээг энэ эмпати сургуулиас ингээд санаачлан зохион байгуулж байгаамаа. Ингээд хоёр сургуулийн захиргаа ингээд хамтарч багш нарынхаа нэг өдрийг ч гэсэн одоо аятайхан спортоор хичээлүүлээд бас чөлөө цагийг зөв өнгөрүүлэхэд ингээд чиглэсэн ажил зохион байгуулж байна. За Баян аймгийнхаа бүх ард иргэдтэй Наурыз баярын баярын мэндийг хүргье. Улс сон босно, ах мол босно. За намайг 5 дугаар сургуулийн технологийн багш Эрзай гэдэг. За өнөөдөр бидний амралтын өдөр Түрк сургууль маань манай сургуулийг өөрч ингээд уулзалт зохион байгуулад нэг өдөр ч гэсэн бидний амралтын өдрийг сайхан өнгөрүүлж байна. За энэ ташин зэрлэхэд Түрк сургуулийн хамт олон болон захиргаанд нь баярлалаа илэрхийлье. Эмпати сургууль нь 1994 оноос хойш 22 жилийн турш Монголын боловсролын салбарт тасралтгүй үйл ажиллагаагаа явуулж байна. 6-аас 12 дугаар ангитай тус сургууль нь хичээлээ монгол, англи хэлээр заадаг байна. Юуны өмнө бидний урилгыг хүлээж аваад ирсэнд 5 дугаар сургуулийн хамт олонд маш их баярлалаа. Манай зорилго болохоор нь ерөөсөө нэг юм тоглоод бие биенээ хожигдох юм уу тийм юм биш байсан. Ерөөсөө нэг нөхөрсөх, бие биентэй ерөн танилцах, бид нар бол бүгдээрээ Монгол улсын төлөө, бидний ирээдүйн төлөө боловсролын үйл ажиллагаа явуулж байгаа хүмүүс юм чинь бие биентэй ерөн сайн мэдсэн, танилцсан сайн байна гэж бид нар боддог. Ерөн 7 хоног болгон манай албан байгууллага хүмүүс сургуулиудыг ерөн дуудчихсан. Өмнө бол 1 дугаар сургуулийн хамт олон ирсэн байсан, 3 дугаар сургуулийн ирсэн байсан. Тэгээд 4 дугаар сургуулийн ирсэн байсан. Энэ 7 хоног болгоор нь 5 дугаар сургуулийн ирсэнд бид нар маш их баярлж явж байна. Манай сургууль маань 23 жилд үйл ажиллагаагаа явуулж байна. Гадаа бол ерөн сүү ярэ их байна. PR гэж юм уу, тийм ярэ их байна. Эмпати сургуулиуд ерөн хаагдсан байна, хаагдж байна. Ерөөсөө чанар нь муудсан байна, ийм байна, тийм байна гэж тийм ярэ гарч байна. Ерөөсөө боловсролын яамнаас, гадаад хэргийн яамнаас, дотоод сайдын яамнаас тушаал ирсэн байна. Эмпати сургуулиуд хаагдсан, дампуурын гэж тийм ойлголт огт баггүй байна. Таны ажил бол ерөөсөө хэвэн явагдана гэж албан бичиг ирсэнд бид нар маш их баярлж байна. Сургууль болохоор нь хичээлүүд монгол хэлээр явна. Математикийн хичээл, зарим хичээлүүд англи хэлээр явагдана. Бүх ангиуд ухаалаг самбартай хичээл маань ном англи Лондон, Кембрижээс ирнэ. Хүүхдүүд ойлгохгүй хичээл байх юм бол эсвэл хичээлдэр ирээгүй өдөр байх юм бол хосорсон хичээл байх юм бол тэрийг одоо маргааш ирээд нэг флашаар хичээл аваад гэртээ очиод тэр хичээлээ давтаж боломжтой. Өнгөрсөн жил болохоор манайх одоо Дэлхийн одоо 13 ихтэй сургуультай гэрээ хийсэн байсан. Энэ жилээс эхлээд Дэлхийн 48 ихтэй сургуультай гэрээ хийсэн байна. Ерөөсөө хүүхдүүд манай сургуулийг төгссөний дараа ямар ч одоо шалгалт шүлэх өгөхгүйгээр шууд одоо гадаад руу зүүн хувийн тэтгэлгээр явах боломжтой. Өчигдөр бол дахиад нэг гой мэдээ ирсэн байна. Өмнөх Солонгосын ихтэй сургууль зүүн хувийн тэтгэлгээр энэ жилээс манай хүүхд сургуулиас нэг хүүхдүүд эх жилээс 5 хүүхдүүд авна гэж бидэнд мэдээ өгсөн байна. Ер нь та нар одоо хоолоо идсэний дараа ер нь зааланд ороод тоглолно гэж яахан бол тоглож болно. Эсвэл нэг анги танхимд ороод анги танхим ер нь ямар хүү байна, ямар хүү үйл ажиллагаа явж ингэж терм эргээ ер нь үзэж болно. Ганцхан бидний одоо өрсөн үед биш, та нар ерөөсөө дуртай үед, хөссөн үед ирээд манай багш нарын хичээлээр сууж болно. Манай багш нар одоо ер нь ямар хүү материал хэрэглэж байна, тэр материалыг ч гэсэн та нар ер нь авч болно. Ганцхан манай хүүхдүүд биш, энэ хүүхдүүд маань ерөөсөө бидний ирээдүй юм чинь бид нар ирээдүйг яаж одоо сайн, яаж одоо зөв боловсруул өгнө, тэрний талаар бид нар хамтаа зүтгэн. Ирсэнд маш их баярлалаа. Та бүхний ажил өндөр амжилт хүсье.
Манай сургууль бусад ерөнхий боловсролын сургуулиудтай хамтын үйл ажиллагаагаа бэхжүүлэх, багш нар харилцсан арга туршлагаа солилцох зорилгоор 7 хоног бүргийн бям гарагт спортын нөхөрлөг удирдлагыг зохион байгуулж байна. Энэ удирдлагын маань зорилго нь бол багш нар маань арга туршлагаа харилцан солилцох, түүнчлэн хамтдаа чөлөө цагийг өнгөрүүлэх явдал байгаа. Энэ 7 хоногт манай сургууль дээр 5 дугаар сургуулийн хамт олон хүрэлцэн ирсэн бөгөөд үүнд багш нар маань гар бөмбөг, сагсан бөмбөг, ширээний теннис, бильярд зэрэг спортын төрлүүдээр хамтдаа уралдаан тэмцээн зохион байгууллаа. Ингээд манай сургуулийн урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн хамт олонд баярснаа илэрхийлье. Шинжлэх ухааны технологи дээд зэргээр хөгжин хүн төрөлхтөнд мэдээлэл боловсролын хэрэгцээ шаардлага улам ихээр нэмэгдэж байгаа өнөө үед аливаа зүйлийн эхлэлийг зөв тавих нь юу юунаас чухал болоод байна. Мөн хүн төрөлхтөн аз жаргалтай, амгалан тайван, аюулгүй ирээдүйг зохицлоохын тулд зөв төлөвшсөн мэдлэг боловсролтой ухаалаг иргэдийг бэлтгэх хэрэгтэй учраас дээрх зорилгод хүрэх хамгийн зөв зам бол боловсрол юм хэмээж эмпати сургууль эдгээр зорилгод үйл ажиллагаа нийцүүлэн ажиллаж байна. Эрхэм үзэгчдээ одоо та бүхэн сумдын цаг агарын мэдээнд анхаарал хандуулна. Құрметті көрермендер, енді сіздер сумындық ауа-райы мәліметімен таныс болыңыздар. Саяны телевиз улс төр эдийн засаг нийгмийн асуудлаар бэлтгэсэн орон нутгийн чанартай орой цаг мэдээллийн хөтөлбөрөөр та бүхэнд хүргэлээ. Анхаарлаа хандуулсан та бүхэнд баярлалаа. Хөтөлбөрийн төгсгөл та маргааш өдрийнхөө өрний 6-га хүлээн авна уу. Құрметті көрермендер, Саян телевизиясы қоғам саясат экономика бағытында дайындаған өргілсай жаңалықтарын сіздерге ұсынды. Жаңалығымыздың соңында сіздер ертеңгі жұлдызнамамен таныс болыңыздар.